Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг. Дэлхийн монголчуудын МЖЛ радиогийн энэ цагийн мэдээ эхлэж байна. Эхний мэдээг хүргэе. Эрүүл мэндийн шалтгааны улмаас Эрдэнэ нийлхийг суллуулах хүсэл гаргасан шүүх татгалцсан байна. Эрдэнэ нийлхийн өмгөөлөгч нарын гаргасан хүсэлтийг хүлээн авахаас татгалзаж шийдвэрлсэн тухай шүүх эзэмдэлсэн байна. Ялагдагчаар цагдан хорогдож байгаа Эрдэнэ нийлхийн эрүүл мэндийн шалтгааны улмаас цагдан хорогоход осон сэргийлэх арга хэмжээг өөрчлүүлэх хүсэлтийг түүний өмгөөлөгч гаргачээ. Өмгөөлөгчийн хүсэлтийг өнөөдөр Сүхбаатар дүүргийн эргэн хэргийн анхан шатны шүүх хүлээн авч хянаад хүлээн авахаас татгалзаж шийдвэрлсэн байна. Өөрөөр хэлбэл Эрдэнэ нийлхийг суллахаас татгалцсан байна. Эрдэнэ төлөвлөрийн 49% Оросын холбооны улсын талаас худалдан авах үйл ажиллагаатай холбоотойгоор Эргэн Эрдэнэ нийлхийг 2019 оны 5-р сарын 28-ны өдрөөс эхлэн 30 хоногийн хугацаагаар цагдан хориод байгаа юм. Дараагийн мэдээ. Маргаашын дотор тээврийн хэрэгслийнхээ татварыг төлөхгүй бол торгуул ноогдуулж эхлэх юм байна. Автоөрийн болон өөрөө явах хэрэгслийн албан татвар агаарын бохирдлын төлбөр, автосан машины төлбөр хураамжийг хугацаанд төлөөгүй автоөрийн хэрэгсэл эзэмшигчдэд өнөөдрөөс эхлэн хяналтын үзлэг шалгалт хийх болсонтой холбоодуулан нийслэлийн татварын газар тээврийн цагдаагийн албанаас хамтран хэвлэлийн хурл ирсэн байна. Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд захирагчийн анхны албаны дарга ган төмөр нийслэлийн цагдаагийн 2019 оны А 15 дугаар захирамжаар автоөрийн болон өөрөө явах хэрэгслийн албан татвар агаарын бохирдлын төлбөр автосан машины төлбөр хураах зохион байгуулалт ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байна. Өнөөдрөөс эхлэн нийслэлийн 9-р 15 цагт 30 гаруй байцаагч 20 хоногийн хугацаатаар хяналтын үзлэг шалгалт хийж эхэлсэн. Инхтэй техник хэрэгслийн онцлогоонд хамрагдаж татвар төлөөгүй тээврийн хэрэгслийг тусгаа төхөөрөмж ашиглан илрүүлж арга хэмжээ авч байна гэдгийг онцлог хэлжээ. Мэдээ өргөлжилж байна. Хотоодны хор тавдрын эртэлрүүлэх шинжилгээ гэрээс өгөх боломжтой боллоо. Сүүлийн жилүүдэд манай улсад хотоодны болон бүдүүн гэрэсний хор тавдрын улмаас насрах тохиолдол нэмэгдэж байна. Үүний гол шалтгаан нэмжлэх боломж болсон үедээ оншлуулдагт байдаг аж. Гэхдээ бүдүүн гэрэсний болон хотоодны хор тавдраас урсан зэргэлэх бүрэн боломжтой юм. Гэрийн лаборатори хотоодны хор тавдрын шалтгаан болж байгаа хеликобактер болон бүдүүн гэрэсний хор тавдрыг эртэлрүүлэх өтгөн дөрмөц гемоглобин илрүүлэх шинжилгээг сорцин саваа хургуулсан гэрээсөө хөшөлтэй нэвтрүүлж хэлсэн байна. Мөн гэрийн лаборатори онцлогооны төвөнд хамгийн сүүлийн үеийн 4D5T эхогоор ургийн онцлогоо зулаан эхо болон бүх төрлийн эхо шинжилгээг хийж байгаа юм байна. Мэдээллийг лаборатори сегменээс авч болох нь. Мэдээ гадаад мэдээгээр үргэлжлүүлж байна. Хятадд Дэв Вашингтон Фолст Дэв Гуартон цахим хуудсыг хоригласан байна. Бүгд найрамд Хятад улсын интернет орчинд Дэв Вашингтон Фолст Дэв Гуартон сонины цахим хуудс руу нэвтрхийг хоригласан байна. Энэхүү хоёр сонин нь Хятадын иргэдийн уншиж болох англи хэлээр сүүлийн томоохон цахим хуудсуудад багтаж байсан бөгөөд тус улсад Bloomberg, The New York Times, Reuters, The Wall Street Journal зэрэг мэдээллийн цахим хуудсыг хэдийн хоригласан байсан юм. Хятад улс саяхан WeChat нийгмийн сүлжээндх танимийн талбайн жагсаалын талаарх гэр зургууд болон үүн толботой төлхөр үгсийг хориглох шийдвэр гаргасан байна. Түүнчлэн тус улсад Facebook, Twitter, YouTube, WhatsApp зэрэг нийгмийн сүлжээний хавсралтыг хэрэглэхийг хориглосон билээ гэж Монцом агентлаг мэдээлсэн байна. Одоо сонсогч та бүхэн өнөөдрийн цагаар мэдээ хүргэе. Улаанбаатар хотод өртөө 25 хэм дулаан, шөндөө 15 хэм дулаан байна. Харин маргааш Улаанбаатар хотод өртөө 22 хэм дулаан, шөндөө 11 хэм дулаан байна. Өргөжлөлөн ханши мэдээ хүргэе. Хамбаанкны өнөөдрийн ханшаар өрөвлийг 40.10 мөнгөөр худалдан авч 41.10 мөнгөөр зарж байгаа бол вонийг 2.17 мөнгөөр худалдан авч 2.26 мөнгөөр зарж байна. Харин йенийг 24.24 мөнгөөр худалдан авч 24.60 мөнгөөр зарж байна. МЖЛ радиогийн энэ цагийн мэдээг радиогийн 2-р студиэд шууд хүргэлээ. Эфир найруулагч Амгалан Баатрин ганц өхөө. Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг.